ажиллах ёстой гэдэгтэй ч гэсэн санал нэг байгаа. За миний олж байгаа энэ төр хувийн хөшлийн түншлэлийн асуудлыг бас энэ хурал дараалагч манаас анхааралтай авал зүгээр юм байна гэж бодож байна. Энэ эдийн засгийн хөгжлийн яамны эрхлэх асуудал байх ёстой. Тэгээ энэ засгийн газрын одоо хуулиараач бас ийм зохицуулалттай байгаа. Тэгээд энэ эдийн засгийн хөгжлийн яамны нэгч бүрэлдэхүүн өнөөдрийн энэ хуралд оролцоогүй байгаа нь жоохон ойлгомжгүй асуудал байна гэж. За энэ хууль батлагдсанараа бол эдийн засгийн хүндрэлийг даван туулах, за ковид улмаас үүссэн одоо саад бэрхшээлийг бол арилгах ийм гол хөшүүрэг нь болох ёстой. Шин сэргэлтийн бодлогыг одоо хэрэгжилтийг хангах ийм гол хөдөлгөгч хүч нь болох ёстой. За өнөөгийн одоо энэ одоогийн одоо эмзэг сул байгаа энэ төр хувийн хөшлийн түншлэлийн одоо жинхэнэ утгаар нь шин шатанд одоо гаргаж боддоор эдийн засгийг эрчимжүүлэх одоо ийм хууль эрх зүйн шин орчныг бий болгох талаас нь бол бизнес эрхлэгчид, за баялаг бүтээгчд бол маш их өндөр хүлээлттэй байгаа гэдгийг бол би бас цохон тэмдэглэхийг ингээ хүсэж байгаа маа. За өнгөрсөн нэг жилийн хугацаанд улсын хурлын даргаын захирамжаар миний бий бол бас энэ хуулийг боловсруулах ажлын хэсгийг бол ахалж одоо ажилласны хувьд, за мөн одоо баялаг бүтээгч байж бас энэ зах зээл дээр туршлага хуримтлуулсан хүний хувьд бол бас маш их одоо ач холбогдол өгч бол ажилласан. За манай ажлын хэсгийн одоо ажлын хэсгээс бол олон чухал одоо судалгаануудыг бол хийсэн. За мөн одоо эдийн засгийн ачааны хүндийг үүрч яваа энэ хувийн хвшлийнхний төлөөлөлтөд бол уулзаж санал бодлоо солилцсон. Олон улсын байгууллага эксперт зөвлөхүүдтэй одоо зөвлөмжүүдээр нь бол одоо бас ярилцсан. За төр хувийн хвшлийн түншлэлтэх олон улсын туршлагуудтай бол танилцсан. За ингэснээр бол бид 8 бүлэг 43 зүйл бүхий одоо хуулийн төслийг бол боловсруулад байгаа. За нөгөө талдаа бол энэ засгийн газар, за тэр дундаа бол сангийн яам бас идэвх зүтгэл гаргаж санаачлалтад ажилласан гэдгийг бол би бас хэлье. За улсын хурлд бол одоо 9 бүлэг 60 зүйлтэй одоо энэ хуулийн төслийг бол өргөн бариад байгаа. За би бас энэ чуулгын танхимд бол бас гишүүд маш их одоо хариуцлагатай оролцоосоо, ягаад гэхээр бол цаг үе маань бол маш хүнд үед бид нар гарааныхаа цэгийг эхлүүлж байгаа ийм одоо чухал одоо хуулийг бол хилсэж байгаа асуудал учраас эн дээр бас маш их анхааралтай хандаасай гэж бол гишүүдийг бол бас уриалж байна. За төр хувийн хөшлийн түншлэлийн одоо энэ үндсэн зарчмуудыг тийм ээ хангасан анхдагч сонгогдох хууль эрх зүйн орчныг өнөөдөр бид нар бүрдүүлж чадах уу? Хэрэв бүрдүүлж чадлаа гэж үзэх юм бол бид нар Монгол улсын эдийн засгийн хөгжлийн одоо тийм энэ хөгжлийг хурцгах гол хүч болгох бол боломжтой. А хэрэв үнэхээр одоо энийг бол шин шатанд бол бид нар гаргаж чадахгүй байх юм бол зүгээр өнгөлн засаж өөрчилсөн сайжруулсан концессийн хууль болж үлдэх юм аа. А хэрв ингэсэн тохиолдолд бол улс орны нийгэм эдийн засгийн хөгжилд бол одоо тус нэмрээ өгч чадахгүй ийм байдал үүсэх нөхцөл байдал үүсэт байна. За энэ агуулгаараа төр хувийн хвшлийн түншлэлийн одоо хөгжих хууль эрх зүйн орчинг бол миний бий бол дэмжиж байгаа боловч яг засгийн газрын өргөн барьсан байж байгаа энэ төслийн хувилбараар бол би үнэхээр одоо дэмжихгүй байгаа маа. Яагаад гэхээр төр төвтэй төрийн эрх мэдлийг хит төвлөрүүлсэн одоо зүйрлэж хэлэх юм бол энэ 20-р зууны менталитетээр одоо 21-р зууныг бол удирдах гээд байгаа ийм төсөл болчиход байгаа тул одоо гол асуудал байгаа юм аа. Тэгээд би сая Ганбаатар гишүүдтэй ч гэсэн хоёр Ганбаатар гишүүнтэй бол бас санал нэг байна. Энэ одоо систем ингээд ажиллахгүй байна. Ягаад өнөөг хүртэл тийм ээ одоо энэ 30-30 хэдэн жил одоо тий төр хувийн хвшлийн түншлэл ийм эмзэг байж альва амжилтыг бол бүтээж чадсангүй вэ гэд. Тэгэхээр олон улсад бол төр хувийн хвшлийн түншлэл бол одоо төсвийн ачааллыг багасгаж байгаа. За төслийн эрслийг бол бууруулж байгаа. Энэ хэрэгжилтийн одоо хяналтаа төсөл хэрэгжүүлэгч өөрөө хариуц. За, Жавхлан сайд хариулъя. За, өнөр өдөр шинэ асуултанд хариулъя. За, гишүүнэ, энэ хууль энгийн горьмоор хилцэж байгаа, яралтайгаар биш. За, ерөнхий сайдын захирамжаар сангийн сайдаар ахлуулсан хуулийн төсөл боловсруулах ажлын хэсэг засгийн газар дээр байгуулагдаад нэг жил гарan ажиллалаа. За, ингээд одоо сангийн сайдын хуваар сангийн яамнаас одоо хариуцч энийг оруулж ирж байгаа. За таны асууж байгаа эдийн засгийн хөгжлийн яамны хувьд за сангийн сайдын хуваар тус яамны сайдын үүргийг давхар хариуцж байгаагийн хувьд эдийн засгийн хөгжлийн яамнаас оролцож байна. За мөн улсын хурлаас төрийн хөгжлийн түншлэлийн энэ харилцааг одоо зохицуулах, за шинэ реформын шинжтэй ийм хууль хийгэрээ гэдэг ажлын хэсэг байгуулагдаад танаар ахлуулаа явж байгаа гэж би ингэж ойлгож байгаа. За удахгүй хуулийн төсөл нь өргөн баригдах байхаа гэж найдаж байна. За танай ажлын сүйэл ажиллагаанд танд одоо амжилт хүсье. За төрийн эрх мэдлийг төвлөрүүлж байна гэж энэ дээр жоохон ташаа ойлголт байх шиг байна.
Энэ төрөвшл түншлийн тухай хуулийн үндсэн концепц агуулга нь нийтийн эрх ашиг хамгаалах юм байна шүү. Нийтийн эрх ашиг. Түншлэгч хоёр тал байна. Төр, түншлэгч хувийн хвшлэгэд. Энэ хоёрын эрх ашиг бол 2-3 дахь асуудал юм байна. Хууль ингэж эхэлж байгаа. Нийтийн зориулттай дид бүтц. Төрийн үйлчлэгээний салбаруудад төр үйлчлэгийн түншлэлийг энэ хуулиар зохицуулна гэж байгаа. Нийтийн зориулттай, нийтийн эрх ашиг. Нийтэд зориулсан төрийн үйлчлэгээ. Төрийн үйлчлэгээ. Тэрнээс биш төсвийн эрх ашиг нэгт биш. Түншлэгч хувийн компаний эрх ашиг нэгт биш. Энэ хоёрын яг нь түншлэлийн гэрээгээр харилцсан эдийн засгийн нийгмийн өрөөгөөчтэй байх нь чухал. Гэхдээ эцсийн дүндээ олон нийтэд ард түмэнд үзүүлж байгаа үйлчлэгээ нь өөрөө тэдний эрх ашигийг хамгаалсан чанартай хүртээмжтэй урт хугацаанд доктортой байх нь энэ хуулийн нийтлэг нэгдүгээр зорилтны баг. Тийм учраас олон нийтийн эрх ашигийг зохицуулахын тулд олон нийтийн эрх ашигийг хамгаалахын тулд төрийн оролцоог энэ хуулиар одоо чухалч зохицуулж байгаа юм. Тэрнээс биш төр хувийн түншлэл дотор нь төрийн оролцооны эрх мэдэл нь одоо нэгт тавигдаад нөгөө хувийн хвшлийнх нь эрх ашиг нь 2-3 тавигдах юм. Ийм ойлголт бол биш юм байгаа. Биш шүү. Тийм учраас төр үйлчлийн түншлэлийн энэ олон улсын одоо стандарт бүхий концепц маань ерөөсөөл тэр юм байгаа. Би дахиад хэлье. Нийтийн эрх ашиг, нийтийн зориулттай бүхий л одоо төрийн үйлчлэгийг одоо төр болон хувийн хвшил түншлж явуулах нь өөрөө энэ хуулийн одоо суурь зарчим юм аа. За тэр нь өөрөө одоо дунд урт хугацаанд тогтвортойгоор чанартайгаар хүртээмжтэйгээр олон нийтэд. За одоо соднам өнөр өдөр гишүүн тодруулъя. Тийм тэгэхээр жавхлан сайда ер нь бол энэ бол бас ойлголтын маш том зөрүү явж байна гэж бол би харж байгаа. Тэгэхээр сангийн яам одоо тийм шин сэргэлтийн бодлогын 120 их найдын одоо тий төсөл хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх шатны одоо ийм одоо хэрэгжилтийн хангалтын одоо гол суурь баазыг бий болгож байгаа ийм төр хувийн хвшлийн түншлэлийн одоо хуулийг боловсруулах энэ процессыг энэ ойлголтыг бол бас шал өөр төвшнөлөө аваачиж байна л да. Тэгэхээр энэ дээр бол энэ төрийн төвлөрлийг бол төрийн эрх мэдлийг бол одоо төвлөрүүлсэн энэ үйл ажиллагааг одоо тухайлах юм бол 9 бүлэг 60 зүйлэр нь бол бүгдээрингийн одоо ингээд наривчлаад авч үзэх юм бол үнэхээр 4 минутны бол цаг бол хүрэлцэхгүй. Тэгэхээр би үгэн дээрээ бол үргэлжлүүлээ сая асуултууд байсан бас үнэхээр амжилтсангүй зөв үгэн дээрээ бол үргэлжлүүлээд бол бас энэ одоо саналуудаа бол илэрхийлнэ гэсэн бодолтой байж байна. Гэхдээ миний цаг дуусахаас өмнө би нэг зүйлийг бол хурд дараалчихаас хүсмээр байгаа юм. Энэ нийгмийн бүхий л одоо салбарт үйлчлэх ийм хууль байгаа юм аа. Тэгэхээр энэ За Соднамын чин зэрэг гүшээс. За 2-3 зүйл